Монголын дуу хөгжмийн салбарын экосистемийг хөгжүүлэх эрхэм зорилготой M Music компани маань 2020 онд байгуулагдсан бөгөөд MCS Ventures компани хөрөнгө оруулалтаар үндсэн 24 ажилтнаар үйл ажиллагаа явуулдаг. M Music компанитай Монголын нийт хамтлаг дуучид эрх эзэмшигчдийн 95-аас дээш хувь буюу 800 гаруй хамтлаг дуучид, уран бүтээлчид албан ёсны гэрээ байгуулан 14 мянга орчим Монгол дуу хөгжмийн бүтээлүүдийг стриминг үйлчилгээгээр дамжуулан хэрэглэгчид, сонсогчдод хүргэж байна. Мөн бид Канада улсын Stingray компанитай хамтран 200 мянга гаруй гадаад дуутай сувгийг хэрэглэгчдийн сонирхол хэрэглээнд нийцүүлэн санал болгон ажилладаг. Бид караоке үйлчилгээг технологийн дэвшилт шийдлийг ашиглан дижитал хэлбэрээр зах зээлд цоо шинээр нэвтрүүлэн ажиллаж байна. Энэхүү Мөнгөн мод 2024 наадмын цахим шилдэг бүтээл нэр дэвшихээр горилж байгаа. M Karaoke үйлчилгээ маань 2024 оны 1-р сарын 4-ний өдөр зах зээлд нэвтэрсэн бөгөөд M Karaoke үйлчилгээн дээр 3100 гаруй Монгол дуу, 1100 гаруй Billboard-ын хит дууг чанарын өндөр түвшинд караоке контент болгон хэрэглэгчдэд хүргэн сар бүр контентын тогоо нь тасралтгүй нэмсээр байгаа. Монгол болон бүх цаг үеийн шилдэг хит дуунуудыг хаана ч, хэзээ ч хүссэн газараасаа дуулах боломжийг мобайл, таблет, IPTV-ээр дамжуулан хүргэж байна. Мөн бид дуучид, уран бүтээлч дуулалтынхаа орлогоо нээлттэйгээр харах artist dashboard-ыг хөгжүүлж хэрэглээнд нэвтрүүлсэн ба шилэн байдлаар мэдээлэл авах боломжийг бүрдүүлсэн. Энэ нь хамтлаг дуучид, эрх эзэмшигчид, Moscap, MCPP, нийтийн дууны холбоо гэх мэт төрийн бус болон хамтын удирдлагын байгууллагын таашаалд маш их нийцэж байгаа нь бидэнд улам их хичээж ажиллах урам зориг, эрч хүчийг бэлгэлж байгаа нь талархууштай юм. Уран бүтээлчид, эрх эзэмшигчид, хэрэглэгчид, сонсогчид, хамтрагч бизнесийн байгууллагатай хамтран дуу хөгжмийн бүтээлүүдийг оюуны өмч, зохиогчийн эрхийг дээдлэн, эдийн засгийн эргэлтэнд оруулж, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжин харилцан ашигтай хамтарч ажиллаж байна. Бидний эцсийн зорилго Монголын дуу хөгжмийн салбарын экосистемийг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах, төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, өндөр үр бүтээмжтэй ажиллах явдал юм. Бид M Karaoke үйлчилгээгээ 2024 оны 1-р сараас зах зээлд нэвтрүүлснээс хойш олон нийт хүрэх зорилгоор гэртээ караоке буюу Univision болон M Music social сувгуудаар сурталчилгааны кампанит ажлыг бүтэн жилийн турш явуулсан. Мөн үндэсний телевиз болон TV8, Central TV, DTH, Univision промо сувгуудаар видео сурталчилгаа олон нийт хүргэсэн. Central TV-тэй хамтран Killer Karaoke хөгжөөн цэнгийн нэвтрүүлгийг хамтран зохион байгуулж олон нийтэд хүргэсэн. Бид Playtime 2024 наадмаар 4 өдрийн турш MCS Coca-Cola компанитай хамтран "Хамтлаа дуулаарай" Open Karaoke Stage-ийг залуустаа хүргэсэн. Мөн Оюутолгой компани ажилтнуудад Open Karaoke Night event-ийг 2 өдрийн турш зохион байгуулсан. Соёлын яам болон соёл урлагийн газраас зохион байгуулсан Соёлын Экспо 2024 арга хэмжээн дээр караоке гэрийг танилцуулж сурталчилгаагаа хүргэсэн байна. Өнөөдрийн байдлаар M Karaoke үйлчилгээ маань Univision-ы IPTV Android төхөөрөмжөөр дамжуулан 27 мянга гаруй айл өрхөд төлбөртэйгээр хүрч байна. Мөн гар утас болон таблет ашиглан M Music application ээр дамжуулан mobile karaoke хэлбэрээр 12 мянган хэрэглэгч хүссэн дуугаа цаг хугацаа, орон зайнаас үл хамааран хэрэглэж дуулж байна. Бидний хийж хэрэгжүүлж байгаа M Karaoke төсөл маань 2024 онд IPTV буюу өрхийн үйлчилгээ хэлбэрээр, мөн нийт хэрэглэгчдэд мобайл болон таблет хэлбэрээр зах зээл дээр нэвтэрсэн бол 2025 онд караоке баарууд болон гадаад байгаа монголчуудаа application хэлбэрээр хүрэх юм. Энэхүү үйлчилгээ маань оюуны өмчийн тухай хууль, зохиогчийн эрхийн тухай хууль, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулиудыг хэрэгжүүлэхэд томоохон түлхэц алхам болж байгаа гэдэгт бид итгэлтэй байна.